үйлчилжээгүй дараагийн дээр зөвлөөр хэлцээд нэмж авах. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар томилогдож байгаа аюур сайхан гишүүнд юуны өмнө баяр хүргэе. Таныг мэдлэг боловсрол чадварын хувьд энэ одоо манай улсын хамгийн том салбар болох энэ салбарыг бас сайн авч явна гэдэгт итгэж байна. За ер нь бол энэ салбарыг тэргүүлж байгаа хүн мэдлэг чадвар туршлагаас гадна хүний амьдралын зовлон жаргалыг мэддэг, хүний амьдралын одоо нарийн ширийг ойлгодог, хүний төлөө сэтгэлтэй ийм хүн байх ёстой гэж хардаг. Мөн таныг бас ийм хүн байгаа гэдэгт бол бас итгэдэгэ. Тэм учраас энэ Монгол улсын хамгийн үн цэнтэй баялаг болсон бидний хамгийн одоо эрхэм хүмүүс болох хүүхдийн талаар нэг 2-3 зүйл хэлье гэж бодож байна. Өнөөдөр хүүхдийн хүчирхийлэл өндөр хэмжээнд байна. Гэр бүл салалт өндөр байна. Цус хойрдолт өндөр хэмжээнд байна. Тэгэхээр энэ болгонтой одоо ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудын ажлын үнэлэмж, тэдний цалин, тэдний нийгмийн асуудал өнөөдөр шийдэгдэхгүй байж байгаа. За яг одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамн дээр нийгмийн ажлын тухай хуулийн одоо төсөл боловсруулагдаад явж байгаа. Тэгээ энэ нийгмийн ажлын хуулийг яаралтай батлуулж энэ гэр бүл өр хүүхдүүдийг хамгаалдаг энэ гол ажилтныхаа одоо ажлын үнэлэмжийг дээшлүүлэхэд таныг одоо онцгой анхаарч ажиллана гэдэгт итгэж байна. За түүнээс гадна одоо манай Монгол улсын 330 суманд мал хариуцсан 5 мэрэгжилтэн байхад хүн хүүхэд хариуцсан мэрэгжилтэн байдгүй. Тийм учраас энэ орон тоог сайдаар ажиллаж явах хугацаанд бас батлуулж өгөөч ээ гэж хүсэж байна. За эцэст нь бол Монгол улсын хүүхэд хөгжил хамгааллын асуудлыг хариуцсан танаа яамны дор байгаа агентлаг байгаа. Гэр бүл хүүхэд залуучуудын газрын ажлын үр дүн бол өнөөдөр хангалттай биш. Хангалтгүй төвшөнд явж байгаа. За энийг би өөрөө хэлж байгаа юм биш. Нэгдсэн үндэсний байгууллага үнийг үнэлсэн. За хоёрдугаарт өнөөдөр энэ нийгэмд байгаа хүүхдийн хүчирхийллийн асуудал тэрте тэргүй энэ одоо ажилд дүн тавьж байгаа гэсэн үг. Тийм учраас гэр бүл хүүхэд залуучуудын газар аймаг нийслэл энэ орон нутгад байгаа төрийн албан агчдын ажлыг дээшлүүлэх, чанаржуулах ажил дээр таныг бас санаа тавьж ажилласаа гэж хүсэж байна. За жил болгон 10 тэрбум төгрөг хүүхд төгжл хамгааллын зардал улсын төсөөс баталдаг байсан. Үүн дээр нэмээд олон улсын байгууллагуудын хүүхд төгжл хамгааллын төсөв нийтдээ Монгол улсад жилдээ 30 тэрбум төгрөг дор хаяж хүүхд төгжл хамгаалалт зарцуулагддаг. Тийм учраас төрийн болон олон улсын байгууллагууд хамтран Монголын одоо хүүхдийн төлөө хүчээ нэгтгэж сэтгэлээ нэгтгэж үйл ажиллагаа зорилгоо нэгтгэж ингэж явахгүй бол Монгол улсын хамгийн үнэт баялаг болсон хүүхдүүд маань ямар иргэн болж энэ улсыг ямар иргэд авч явах юм бэ гэдэг асуудал өнөөдөр хамгийн номер нэг санаа зовох хамгийн чухал асуудал болсон байгаа шүү гэдгийг бас танд хэлхийг хүсэж байна. Тэгээд тантай маш ойр энэ хүүхд хөгжил хамгааллын асуудал дээр нэгт хамтран ажилланаа. Баярлалаа. Амжилт хүсье. За үг хэллээ. Улсын хурлын гишүүн Ширнэн Манди Ачаагийн урилгаар Ховд аймгийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Алс бүрийн баруун хязгаарын ард түмэн тав хүндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс сайн сайхны хүсээр өгөө. За өглөөнөөс хойш нөгөө нэмэлт 1 минут байхгүй гэж бүх хүмүүс дээр тийм зарчим тохирсон. Асуудал нэмэхгүй гэж тохирсон. Тэгэхээр адихын зарчмаар хандахгүй бол 10 үрийн алга ажиллахгүй бүрүүлж гишүүнээ ингээд одоо дуусна. За гүшүүд асуулт асууж